Ben sen ben o. А та баярлаа. За би Монголоос Улаанбаатар хотоос UBM радио 89.3 гээд FM радио 7-оноос холбогдож байна тантай. Аа за. За. Тэгэхээр өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаа сайртай хань Канада төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд батулгын зүгээс энэ мэдчилгээ гэлгэж байна. Аа за баярлаа. Намрын шуудын жимээр насаа зөөж хослоо. Нандин сайхан үрсэн, орчлон хөтөлж уяслаа. Найман зүгийн салхинаас бийсэн өмөрлөн жилтлээ. Нар цуслан талдаа айлын дайтай төвхөнлөө. Ханимын чимэн ямар их төшөв билээ. Чамдаа аз жаргал эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрөө. Үргэлж гайхалтай үзэсгэлэнтэй ухаалаг шийдвэр бас гаргадагт чамдаа баярлдаг шүү гэд. Энэ мэдчилгээг зориулж байна. За баярлаа. За тэгэхээр өөрчн зөрүүлээд Монголд бас яг одоо нэг хэсэг хийт болоод байгаа уран бүтээл хатан зүрхний хайр гэсэн дуугар айдоны мэнжлэг илгээсэн байна. Аа за. За. За тэгэхээр хандаа хандаж юу гэж хэлмээр байна? Маш их баярлаа. Ийм гинтийн билег байрсанд баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд хандаа хайртай шүү гэж хэлмээр байна. Тэмцгүй яах вэ? Үлтийн нартай хорвогийн жаргал хуваалцсан сахиус минь, үртэй үндэстэй орчлонгийн салаалж дэлбэлүүлсэн шидтэн минь, үүр шүнийн заагт бүү айлсан ойхан минь ээ. Үүлэн чөлөөний нарнаас уртаж жаргал дэлдүүлсэн хань минь чамдаа хязгааргүй хайртай шүү. Хамгийн сайн сайхныг хүсье. Үргэлж нэмсэглэж байгаарай гэж. Энэ дугаар айдууны мэнчилгээ дэвшүүлж байна. Тэгэхээр ганаа мань уцаа барьжгаад мэнчилгээгээ үлэн сонсороо. Хоёлаа нэг дууны дараа иргэд уулзъя. За. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа л зориулж зүгэрл чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтээ насан үрдийн минь аз жаргал чимэн юм шүү. Өнөөдөр төрсэн өдрөнд тохиож байгаа хайртай хань Канада зориулсан батулгын зүгээс мэдчилгээ илгээж байна. Зүрхэнд минь хайр гэрэлтэж, сэтгэл тавгэрхэн гонгилхын цагт зөөлөн үгээрээ бие биесээ харгадж, сэмлэж цээжийг хөндөрлөлгүй халамжилж бол ханийн жаргал тэрэ. Өглөө бүр нарны гэрэл шиг гэгээхэн нэмсэглэр бие биесээ шагнаж, өн галг энэл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтаагаар зурчхад, зүрхэнд ногорсон хайрын цэцэрлэгээ гундаалгүй ундаалчхад, зөв бүр ойлголцож, санаагаа ижилсүүлж бол ханийн жаргал тэр шүү.
Хэмээн өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай хань Канадад зориулсан. Төрсөн өдрийн халуун баярын мэдчилгээг хань тулгаагаас нь илгээж байна. Намайг илчгүй явхад нарнаас шидэгдсэн гэгээ минь нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь ээ. Газарт харавсан солир шиг эргэж олдохгүй ирэхэс минь ганцхан надтай үлдээд амьдрал дуусгах түшиг минь. Түм дүүжгэнсэн олны дунд таарч учирсан тавлан минь түүхийн шаргал нухчаанд хамтдаа бүдэжсэн гэргий минь. Амьдрал тэмцэлд араас түлхсэн хүчтэн минь алдаж онход гараас минь натгсан ачтан минь ээ. Чамда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай хань Канадад зориулсан Батулгын зүгээс төрсөн өдрийн халуун баярын мэндчилгээлгэснийг үндэсний шилдэг радио UBM 89.3 ийхүү дамжууллаа. Харин одоо мэндчилгээнийхээ эзэнтэй иргэд бас бид холбогдож байна. Байна уу? Байна байна. За тэгэхээр танд зориулсан чин сэтгэлийн үгсүүд сайхан аялгау дуутай хамтдсан бас хүрлээ. Үнэхээр сайхан дуу, бас мэдчилгээ дамжуулж өгсөн хайртай маш их баярлалаа. Тэгээд та бүхний бас ажил уншилт үнэхээр амжилттай хүсье аа. Баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Өргөлж одоо гэрэл гээтэй хамгийн ариун сайхан бүхнийг танаа гэр бүлд хүсье. За баярлалаа. Төрсөдөрх баярыг сайхан тэмдэглэрээ баяртай. За баярлалаа баяртай.